Дахиад би түүний царайг харах үгүйдээ тийм ч итгэлтэй биш хармаар байна. Яг яагаад би цаг үргэлж түүнд шарах үлдээснээр би гэмшиж чадна гэхдээ яримаар байна. Зөвхөн шөнө нээдэг хөл шиг насан залуу сонсоно өгшин. Гомдоосоо дараа түгшин. Уг нэгнээ үргэлж түшин. Худал ярин дүрийг эсгэн. Хөрхийг ганц чадах эсхийг. Бурхан өршөөн намайг эсгэ. Цаг хугацаа түүнийг эдгэнэ. Чамд чадханэ. Чи тэ чадханэ. Бас гэж хаяхингэ. Ярихаар цээж чадхаад байна. Чиний бай газар гээ. Гэхдээ бүлэн алгагүй. Хөл хүрэх газаргүй. Гэхдээ эндээ цаашаа чамгүй. Түүний тухай бодол өмнө нь инээдгүр сэтгэл хөнгөрнө. Одоо нулимсанд ойрхон дүгсэн бадамлан бүхсэн. Чи чадах бүхнээ л өгсөн. Ухаан минь үнэхээр мөхөс юм. Тэгээд энэ хүргээд зогсон. Гэнэт тулсан болохоор хорсон. Дахиад би түүний царайг харах үгүйдээ тийм ч итгэлтэй биш гэхдээ хармаар байна. Яг яагаад би цаг үргэлж түүнд шарах үлдээснээр би гэмшиж чадна гэхдээ яримаар байна. Надад надгүй чи дардгаараа таарна. Энэ жижиг хотод бид тардгаараа таарна. Шүлгэнд минь үзэг хөлн балдгаараа бална. Бараан дурсамж үлдээнэ айл гэрийн паланд. Угаал тур тэрлэж хэрүүл утга эрлэж надад төстэй хүн гэж чамайг нэрлэн таньсныхаа дараа таньсан чар маань нүцгэн уруул минь уруулан дараа нь 20 маань төрсөн. Өдий түүний зэрэгтэй амьдрахын тулд чам шиг хүний хэрэгтэй чам түн шиг хэрэгтэй нүүний дүнэн хэрэгтэй хотын шөнөөр яваад эргээд ирэхэд гэнэт бэлэгтэй чи гэрэлт харин би байдаг сүдэрт хангалтай зам зурсан чиний нүүрэнд байгаа пүдэрт гараас минь атгаад хажуу тал хот хэд хоёрыг чимж өг тэдэнд ярих хов хэрэгтэй baby нэмж өг. Дахиад би түүний царайг харах үгүйдээ тийм ч итгэлтэй биш гэхдээ хармаар байна. Яг яагаад би цаг үргэлж.